амьдралыг ажиглан зүй тогтлыг нь бүтээлээр үзэгчдэд тайлбарлан илэрхийлэх зураачд байдаг. Өөрийнхөө амьдралын хэсэг бүрийг уран бүтээлүүдтэй тусган оруулж, түүгээрээ үзэл бодлоо илэрхийлж ингэснээр энэ ертөнцийн нууцыг нээж буй мэт бүтээлээр төрөвдөгд зураачд олон байдаг. Энэ зураачдын нэг бол Марк Шагал юм а. Марк Шагал бол еврей гаралтай Оросын зураач бөгөөд энэ агуу зураачийн тухай нэвтрүүлэг маань илэн болоод байна. Нэрт зураач Марк Шагал нь 20-р зууны авангард урсгалын томоохон төлөөлөгчдийн нэг гэдэг. Шагал өөрийн уран бүтээлдээ символизм, кубизм зэрэг урсгал чиглэлийн онцлог шинжийг хамтдхан тусган харуулдагаас гадна орчин үеийн өөрчлөлт шинжилт бүхнийг эрэлхийлэн төрөвдөг байсан нь түүнийг жохом ямар урсгал чиглэлд хамааруулан тодорхойлоход төвөгтэй болдог. Шагал нь маш бүтээлч, олон талыг баримтлагч нэгэн байсан бөгөөд янз бүрийн арга барилаар төрөвсөн мянган бүтээл нь түүнийг 20-р зууны шилдэг зураачдын тоонд зүй ёсоор оруулдаг. Оросын барууны авангард урсгалын нэрт төлөөлөгч Марк Шагал 1887 онд Оросын хамт засгийн үеийн Витебск буюу одоогийн Беларусь хотноо мэндэлжээ. Түүнийг төрхөд өгсөн нэр нь Моïше Шагал химээх еврей нэр боловч адгүй ёсоор Марк Захаровский Шагалов химээн нэрлсэн байна. Шагал уран бүтээлийн замаа хөн Парис хотноо очихдоо Марк Шагал химээх Франц нэрийг авч энэ нэрээрэн олонд танигдах болжээ. Оросын хамт засгийн үед еврейчүүдийн эсрэг хууль гарч тэднийг Орос улсын төв газруудаар амьдрахыг хориглосон бөгөөд улмаар баруун хязгаарт хорих шийдвэр гаргасан байна. Ингээд еврейчүүдийн байрлах болсон жижиг тосгоныг Иштетл буюу Мистечк гэж нэрлэжээ. Энэ бүх хэцүү нөхцөл байдлын улмаас еврей хүүхдүүдийн сурч боловсрох боломж хязгаарлагдмал байх болжээ. Тэгээд маш тийм ядуу, тийм энгийн гэр бүлээс гаралтай мөртлөө тэр маш хар багаасаа урлагаар ер нь хөдөлж, урлагийг маш их сонирхож суралцах маш хүсэл эрмэлзэлтэй байсан. Тэгээд түүний гэр бүлийнх нь бол бас зөвшөөрөхгүй, маш нэлээд хавчлахад байсан ч гэсэндээ тэрээр Санкт Петербург хотод болохоор дүрслэх урлагийн сургуулаар сургуульд орж суралцсан. Түүний эцэг Захар Шагал нь загасч байсан бөгөөд ах нар нь эцгээгээ даган засчлах болсон тэр үед Бяцхан Шагал засны лангуун дээр ээжтэйгээ хамтран ажиллаж байсан гэдэг. Тэр засны лангуун дээрээс ажил амьдралаа эхэлсэн ч удалгүй уран зураг татагдан зураг зурж эхэлсэн бөгөөд урлагийн ертөнцид хийсэн 80 орчим жилийнх нь аяллаа эхлэл нь болсон билээ. Марк Шагалын ээж Фига Айтан дээд боловсрал эзэмшээгүй ч хүүгийнхээ авьяасыг хөгжүүлэхэд бүхэл талаар дэмжлэг үзүүлж зургийн, дууны болон хийл хөгжмийн хичээлд хамааруулахыг байн хичээж байсан нь Бяцхан авьяас нахиалах анхны шалтгаан болж өгсөн гэдгтээ хинч маргах аргагүй. Хэдийгээр Марк Шагалын эцэг ихийн нөхцөл байдал түүнд сайн сайхан ирээдүйг олгох боломжгүй байсан гэдэг ч түүний ээж нь хүүдээ төрөлхийн авьяасаа хөгжүүлэх боломжийг олгосон юм. Ээж Фегитан бусад хүүхдүүдээс илүүтэй Шагалд хайртай байсан болохоор Шагалыг баг сургуулиа төгсгснээхэн дараа улсын сургуульд оруулахын тулд цуглуулсан бүхнээ зарцуулжээ. Улмаар Шагал өөрийн ертөнцийг үзэх үзлээ. Гэр бүл болон найз нөхдийнхэн хүрээнээс тэлж альваг гүн гүнзгий ойлгож эхэлсэн байна. Сургуульд суралцаж байхдаа Шагал мэрэгжлийн зураач Яхуда Пентэй танилцсан байна. Пен түүний авьяасыг өөрт нь таниулж өгсөн төдийгүй Шагал сургуулиа төгссөнийхөө дараа буюу 1906 онд зураач Пенний урланд суралцагчаар элсэн оржээ. Марк Шагалын бархан дуурайдаг найз Пен нь уран зургийн мэрэгжлийг Санкт Петербургт эзэмсэн нь тэр үеийн Оросын нийслэлд очихсан гэсэн хүслийг нь үргэлж оргилуулж байлаа. Гэвч еврей гаралтай байсан нь энэ мөрөөдлөө биелүүлэх үндсэн саад болж байсан юм. Учир нь тэр үед еврей хүмүүс тусгай зөвшөөрөл авч байж Оросын төв рүү нэвтрэх хэрэгтэй болдог байжээ. Ингээд 1907 онд маш шаргуу хөөцөлдөж элдв арга чарга хэрэгэлсний эцэст өөрийн найз Виктор Меклерийн хамт зөвшөөрлийн бичиг олж авч чадсан байна. Ингээд Санкт Петербург хотын орчуудыг дэмжих нийгмийн сургуульд элсэн орч Николас Ройричийн удирдлагын дор суралцсан явдлан түүний зурх арга барил хурдан сайжрахад ихээхэн нөлөө үзүүлсэн юм а. Үүнээс нэг жилийн дараа буюу 1908 онд Шагал Екатерина Забцевагийн урлагийн сургуульд шилжин орж Леон Бакстийн удирдлагын дор суралцах болжээ. Түүний ихэнх үеийн бүтээлүүдийн нэг болох
1907 онд төрөвсөн их чихн хөрг болох буйдан дээр хэвтэж буй бүсгүй хэмээх зураг нь бүрэн гүйцэд дуусгагдаагүй хэвээр үлджээ. Шагалын зурх арга барилын огцом хувиралт, сууж буй улаан натур, биертэ өөрийн хөрг, орс хөрөн болон төрөлт зэрэг бүтээлүүдээс нь тод харагддаг. Орс хөрөн ба төрөлт хэмээх хоёр бүтээлдээ зураач иштэйтэлд өнгөрүүлсэн амьдралаа эргэн дурсаж буулгасан гэж хэлж болох юм. 1909 онд Шагал Витебскт очих үедээ уран дарахны охин ухаалаг өндөр боловсролтой Белла Ройзенфилдтэй танилцж улмаар бие биенийг харсан дараагийн дурссан байна. Тухайн үед Белла дөнгөж 14 настай. Харин Шагал сохор зоосчгүй байсан болохоор тэр юу ч хийж чадлагүй Санкт-Петербург хот руу буцсан хэдий ч тэдний хайр дурлалын харилцаа дурлалт бүсгүй Беллаг цаг бусаар нас барх хүртэл 35 жил үргэлжилж ирсэн юм. Дэлхийн урлагийн түүхэнд Орсын зураачдаас хэд хэдэн тийм одоо альбиосны нэрнүүд явдаг. Тэр дотор Кандински жишээлбэл Кандински абстракционизм гэд явж байгаа чинь. За Малевич явж байгаа чинь. Яг тэдэнтэй бас ижил зэндааны бас энэ дэлхийн урлагийн сан хөмөрөлтөл Орсын зураачдын нэрийг бас их тод томруу мөр үлдээсэн зураач Марк Шагал гэж яддаг. Яагаад тэгж яах вэ гэхээр Марк Шагал бол зүгээр миний зураач хүний хувьд миний ойлгох зорил тэр өрний юм горизонталны сэтгэдэг тэр сонгодог перспективийн аргаар сэтгэгдэг тэгж дүрээд илэрхийлдэг тэр цохомжийн тэр замыг л өөрчилж чадсан. 19-с 20 дугаар зуунд Европын урлаг соёлын төв нь Парис байсан бөгөөд тэнд очиж үзээгүй зураачийг уран бүтээлч хийж хүлээн зөвшөөрдөггүй байлаа. Шагалын найз нөхөд багш нар нь түүнийг ятган урамшуулж байснаас тэр Парист очих хүсэл нь баг багаар нэмэгцээр 1910 онд залуу хөрөнгөтөн урлаг дуртай хуульч Максимо Виневерийн ивент тэтгэлгээр Францын нийслэл Парисыг зорьсон байна. Ер нь аль ч үед хөрөнгө чинээтэй урлаг дуртай улс уран бүтээлчдийн ивент тэтгэх нь тухайн зураачийн авяас цэцгэлэн хөгжиж ур чадвар нь өсөхөд ус агаар шиг хэрэгтэй байдаг. Ийм сэтгэлтэй хүмүүс өнөөдөр ч уран бүтээлчдийг дэмжин тэдний бүтээлүүдийг худалдан авч байгаа нь ирээдүйн хойштой асар их өв дамжуулан үлдээж байгаа төдийгүй тэдний энэ сайхан үйлс нь өөрсдийнх нь бизнесийн баталгаач болж өгдөг сайн талтай гэдэг. Урлаг гэдэг чинь өөрөө бас бизнес шүү дээ. Тэрийг бол ойлгомжтой. Тэгэхээр бизнес хийнэ гэдэг бол үндсэндээ бол ер нь нэр хүндний л асуудал шүү дээ. Тэгэхээр одоо би бол энэ дээр их олон үзэд ашиж үзчихсэн. Тэгэхээр энэ олон үзэд жишээлбэл Солонгос, Япон, Америк, Англи, Герман гэл ингээл их олон үзэд одоо хувийн музейнүүд, компани музейнүүдээр явж ирсэн. Тэгээ одоо их чадaltaй юм компаниуд бол өөрийн гэсэн тийм том музейнүүдийг бол бий болгодог юм байна лээ. Галеренүүдийг урлагийн. А тэр нь бол юунд хэрэгтэй өгтэй зэрэг нэгдүгээрт бол тэр бол өөрийнх нь улс орондоо тэр агуу их урлагийн давтагдшгүй бүтээлүүдийг бий болгож тэрийг ард түмэндээ одоо өмчилж тийм ээ. Тэргээрийн одоо бахархаж улс орондоо сайн үйлдэл хийж байна гэсэн үг. Улс үндэстэндээ. Хоёрдугаарх нь бол тэр компани, тэр хувь хүний нэр хүндний асуудал. Тэр одоо урлагийн баялагийг өөрө бүтээнэ гэдэг маань тийм ээ. Ягаад гэвчих зэрэг тэр компани бол хичнээн чадaltaй, хичнээн том тийм байх тусмаа урлагийн их сайхан том асар үнэтэй бүтээлүүдийг цуглуулгатай тэргээрээ музей хийсэн юм байх ёстой. Эхэн үедээ Парис хот түүнд тааламжтай сайхан байсангүй. Буйтхан Витебскэс ирсэн залуу хүүгийн хувьд Парис хот хэтэрхий хурдан бас зав чөлөөгүй мэт санагдаж байлаа. Азар тэр гертэн буцааг бичгэлээ өөрийн нутгатаа иргэн очихыг маш их хүсэж байснаа хожмоо биччүүлдээсэн байдаг. Энэ үед Парис хот Орсын сэхэтнүүд болоод уран бүтээлчдийн хувьд урлагийн гэрн болж байлаа. Тиймээс ч Шагалд Парисийн нэрд гарсан өрчүүдтэй уулзч уран зургийн галерейд музейд очиж урлагийн бүтээлүүдийг судлах маш том боломж нээгдсэн байна. Ингээд Марк Шагал маш хурдан хугацаанд Пабло Пикассо,
Жорж Баракко, Роберт Дилван болон зохиолч Апеллинер гэх мэт алдартнуудтай танилцсаар байлаа. Улмаар Шагал тухайн үеийнхэн урлагт гарсан өөрчлөлт шинжилтийн талаар сайтар судлаж, кубистууд, панталистуудын арга барилыг орхин импрессионистуудтай хамтран ажиллаж эхэлсэн байна. Тэнд Шагал суут зураач Винсент Ван Гогийн биерийн тоглолтыг гайхан биширч байлаа. Тэрбээр кубизмыг баримтлаж байх үедээ тосгон бид хоёр, шүлэг, Адам Ева хоёр зэрэг бүтээлүүдэн тойрвсан байна. Кубизм, импрессионизм хоёр нь зохиомж болон өнгөний хувьд ижил төстэй боловч энэ нь Шагалд төдийлөн тохиромжтой биш байлаа. Тиймээс тэр символизм болон экспрессионизмын нэгдүүлсэн мэт нэгэн шин дүрслэлийн арга барилыг ашиглаж байсан нь түүний сайн найз Гюлаум Апеллинерийн тодорхойлсноор супернатурал буюу ер бусын этгээд зохиомж өгөө. Энэ нь хожмоо сюрреализмын урсгал чиглэл болон олноо танигджээ. Тэрээр энэ бүх уран бүтээлдээ бол фовизм, кубизм, сюрреализм гэх мэтчлэн бүхэл чиглэлийг бол өөртөө тусгаж авч хүлээж авсан бөгөөд тэгээд түүний тэр дундаасаа өөрийнхөө яг цэвэр дотоод ертөнцийнхэн дотор өөрийнхөө стилийг бол гаргаж чадсан, өөрийнхөө техник мэдрэмжээ бол нээж чадсан. А түүний бол бүтээлүүд нь ерөнхийдөө зарим талаараа еврейчүүдийн театр, эсвэл библийн мессеж үг, эсвэл мөрөөдлийг биелүүлэх, эсвэл төсөөлөн бодох гэсэн ийм олон чиглэлээр бол бүтээлүүд нь байдаг. Шагалын тэр үеийн бүтээлүүдээс дөрөвдөл сүйт бүсгүй дээр засал чимэглэл, архи ууж буй цэрэг, хөрөнгийн худалдаачин, Лойвэрчин зэрэг бүтээлүүд юм. Хэдийгээр түүний ивент тэтгэгч Вена Вьерас мөн гэрдэг байсан боловч түүнд энэ төдийлөн хангалттай байсангүй. Шагалын тэр үеийн амьдралыг наривчлан харвал тэр олон өдөр юу ч идэлгүй явж байсан гэдэг. Учир нь зургийн хэрэгсэлдээ ихэнх мөнгөө зарцуулдаг байсан нь түүний бүтээлүүд нь зотон даван дээр зурагдсан байдгаас харагдана. Шагал зургийн бичилт болон аливаа тэмдэгтүүдийг маш чадварлагаар дүрсэлдэг байсны тод жишээ нь 1911 онд төрөвсөн Суут бүсгүйдээ гэдэг бүтээл. Эхний үедээ тэр Монтмартрт нэгэн дагжуу, займуутай урланг хэдэн уран бүтээлчтэй хамтарч түрээслэн ажиллаж байлаа. 1910-аас 1914 онуудад Шагал хэд хэдэн удаа хамтарсан үзэсгэлэн гаргаж байсан ч өөрийн бие даасан үзэсгэлэн гаргаагүй юм. Энэ үед түүний цөөн хэдхэн бүтээл худалдагдсан байна. 1914 онд Апеллинер түүнд Германы экспрессионист зураач, шуурх сэтгэлийн санаачлагч, редактор Харвард Балдантай хамтран ажиллах санал тавьжээ. Балдан Шагалын орон сайхны энгийн дүрслийг маш их сонирхох болж, улмаар хувийн галереяда бие даасан орон зургийн үзэсгэлэнгийн гаргахыг санал болгосон байдаг. Шагал үүнийг маш баяртайгаар хүлээн авсан бөгөөд ингэж нэг түүний нэр олон танигдж, мөнгөний гачаалалс ангижрах нь гэж найдаж байлаа. Түүний уран бүтээлийн үзэсгэл нь Германы олон нийтэд ихээр таашаагдаж, нилээдгүй ашиг орлоготой болжээ. Үндэ Шагал ийм их ашиг олно гэж бодоогүй байсан юм. Ингээд 1914 оны 6-р сарын 13-нд тэр Орос орн руу буцсан өрийн гэр бүл болон зүрхний хайрт Белла дээрэ эргэн очжээ. Шагал Витебскт хэдхэн 7 хоног гэж төлөвлөж байсан ч 9-р сарын 1-нд Герман улс, Франц болон Оросын эсрэг дайн зарласнаас болоод тэндийн үлдэхээс өөр аргагүй болжээ. Ингээд дайны хүнд бэрхшээлүүдэд Шагалын урлагийн ажил зогсонгүй байдалд орсон юм. Тухайн үед түүний уран бүтээлийн болоод хувийн амьдрал гарсан олон чухал алхмуудад тэр огт анхаарал хандуулаагүй лээ. Оросын хамт засаг еврейчүүдийг ихээр хавчин гадуурхдаг байсан бөгөөд 19-р зууны сүүл, 20-р зууны ихэн үеэр энэ байдал улам даамжирч, Шагалыг бүр галзуурлах шахаж байлаа. Гэсэн ч тэр дайны байдал намжихыг хүлээн Витебскт үлдэхээр шийдсэн. 1915 онд тэр хайрт бүсгүй Беллатагаан гэрлэлсэн боловч бүсгүй эцгийнх үүнд ихээхэн дургүйцэж байжээ. 1917 онд Большевикийн хувьсгал өрнөн шинэ улс төрийн тогтолцоо бий болсон нь Шагалын адил олон еврей сэхэтнүүдийг баярлуулж байлаа. Энэ нь Оросын түүхэнд анхудаа еврей хүмүүс хуулиар тэгш ирэх эдлэх болсон гайхамшигт үе болсон юм.
Түүнээс гадна коммунистууд тетэнд гэрэл гэгээтэй хөгжин цэцгэлэх сайхан ирээдүйг амласан байна. Марк Шагал бол реалист зураачдаас хамгийн реалист зураач байсан бөгөөд түүний баримталдаг реалист зарчмаар түүний зургийн баатрууд хөөрнөсч бодит ертөнцөөс ангижирдаг байжээ. Шагал онцлон хэлэхдээ хөөрчн нисгэд ганц мөрөөдөл хангалтгүй сэтгэл санаагаа баяр хөөрөөр бэлхүүлж тэнгэрт хөөрөх дийлдэшгүй хүсэл төрүүлэх сэтгэлийн тэнхээ хэрэгтэй гэсэн байдаг. Түүний энэхүү мөрөөдлийнх нь мэдрэмж гэргийн биелатаага хослон нисэх нь ялан дийлсэн гал халуун романтик дурлал баяр хөөр дүүрэн эрх чөлөөг хүссэн явдал байлаа. Ер нь бол тэгээд альч зураачийн чим бол одоо гол дүрийн хүмүүс дандаа ихэнхдээ зураачдын эхнэр байдаг шүү дээ. Тэгэхээр бол Шагалын амьдрал гэсэн мөн тийм л байсан. Өөрийнх нь тэр сонгосон амьдралын хань нь мөн зургийнх нь өөрийнх нь гол дүр, гол сэдвэн нь байсан гэдэг нь бүтээлүүдээс нь харагддаг. Тэгэхээр тэр ялангуяа хормын сэдвтэй хайр сэтгэлийн холбоотой тэр их олон цуврал, янз бүрийн хувилбар зохиомжууд бол их гайхалтай. Алийн чаарсан бол тэр нэг одоо нэг тэр одоо өмнө нь зөндөө хайрын тухай зургууд байдаг те зөндөө их сайхан тэр одоо тэр тэнгэрлэг хүмүүсийн мөрөөдлийн тухай зургууд байдаг. Тэгэхдээ Шагал тэр мөрөөдөл тэр хайрыг бол маш их өвөрмөц шийдлэн тэр тэнгэрт нисгээд хийгээд байгаа зохиомж нь л гол нэгэн л тэ тэр нь тэрийг хийхдээ бол Шагалыг зүгээр миний сонсоор амьдрал дээр өөр их тийм амьдралын их гоё баяр баясгалантай хүн байсан. Шагалтай байсан хүн бүл хөөддөг тэр амьдралыг маш гайхамшигтайгаар ингэж харж амьдралаас тэр баяр баясгалан авч амтлж амьдэрдэг ийм хүн байсан гэж тэгээд тэр нь бол үнэхээр тэр зургийн зохиомжоорнд илэрч хаардаг. Тэгээд тэр өмнөх үеийнхэн зураачтаас тэр ажлын нэг сэдвийг яаж хөгжүүлж хэлбэр маш их ойлгомжтой бүх дүрс тодорхой бүх хэмжээ тодорхой мөртлөөсөө зөвхөн байршлынх нь шийдлийг өөрчилснээр бол тэр маш жижигхэн хөдөлгөөн хийж зохиомжийн шийдэл гаргаснаар бол мөнхийн сэдвүүдийг бол тэр өөр хөг аялуугаар улам их тэмээг ил хүмүүст ойрхон болгож шийдэж чаддаг байсан нь бас тэр одоо миний төрний яриад байгаа тэр хайр дурлын сэдвүүдтэй тэр хорин мэнтергээд тэр зургуудаас бол тодорхой харагдав. Тэр үед Шагалтай Парист танилцсан урлаг шүүмжлэгч сэтгүүлч Анатолий Луначарский гэгч эртний танил нь тухайн үеийн зөвлөлт засгийн соён гэгэрлийн үүргүй сэтгэгч комиссараар томилогдсон түүнд урлаг соёлын бүхий л үүдийг нээж өгсөн байна. Луначарский түүнд Витебск тосгоны урлаг соёлын комиссарын албан тушаалыг санал болгосон бөгөөд Шагалч дуртайя хүлээн авчээ. Гэвч тэр улс төрийг төдийлөн ойшоож үздэггүй байсныг түүний уран бүтээлүүдээс тод харж болох юм. Иймхүү ажиллаж байх үедээ тэр олон музей, галерей нээж төрөл бүрийн үзэсгэлэн зохион байгуулах болсон байна. Мөн түүний анх суралцж байсан Яхуда Пенийн урлагийн сургуулийг Витебскийн уран зургийн академи болгон өөрчилж, өөрөө захирлын албыг хашх болсон байна. Цаашлаад Витебск академи нь зөвлөлт засгийн урлаг соёлын тэргүүлэх төвүүдийн нэг болжээ. Гэвч академийн удирдлагуудын хооронд баг зэргийн маргаан гарснаар Шагал албан ажлаан өрхөж, гэр бүлийн хамт Москвад шилжин ирж суурьшжээ. Энэ үед зураачийн сэтгэлийг Италийн сэргэн мандалтын үеийн сонгодог уран дүрслэл ихээр татах болж, наадам, хундаг барьсан хөрөг зэрэг алдарт бүтээлүүдэн тойрвсан байдаг. Москвад тэр үгээр л хосорлын дунд амьдарч байлаа. 1922 онд Шагал Орос улсыг орхин явах хүсэлт гаргажээ. Тэр Германы Берлин хотод очиж, өөрийг нь талархан дэмжигч хуучны танил Хорвард Балдентай уулзахыг хүсэж байлаа. 7 жил өнгөрсөн байсан ч түүн дээр очихоос өөр найдвар байхгүй болсон байна. Ингээд Марк Шагал Орос улсыг орхин гарснаас хойш эх орондоо нэгч хөл тавиагүй юм а. Дайн болохоос өмнө Балдент Шагалын эзэмшлийн 150 бүтээл үлдсэн байсан нь бүгд худалдагдсан байна. Энэ нь уран бүтээл дээрээ төвлөрөхт нь их тустай хэрэг болсон бөгөөд түүний ур чадвар Герман, Францын дадаист болон сюрреалист урлагт ихээхэн нөлөө үзүүлж байсан гэж. 1922 онд Шагал 35 насндаа Миний амьдрал хэмээх өөрийн намтар уран бүтээлийг зургийн хамт багтаасан номоо гүйцээж дуусгажээ. Үүнийг нь тэр Оросд байхдаа бичиж эхэлсэн байжээ. Үүнээс 9 жилийн дараа буюу 1931 онд түүний эхнэр Биалан Франц хэлний хөрвүүлэн хэвлэн гаргасан гэдэг.
Ингээд Шагал Берлинд байхдаа Францад амьдардаг эртний нэгэн танилдаа захиалгын ажил хайж байгаагаа мэдэгдэн захиалж байсан байна. Харин Шагалын эртний бүтээлүүд нь олонд нилээд таашаагдсан учраас захиалагч болоход хялбар байжээ. Ингээд 1924 онд Шагал өнгөрсөн үеийн томоохон бүтээлүүдэд багтаан олон тооны үзэсгэлэн гаргасан байна. Улмаар 1927 онд Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк хотно өөрийн анхны бие даасан уран бүтээлийн үзэсгэлэнгээ гаргасан байдаг. Гэвч түүний энэ амар амгалан амьдрал 1930 оныг хүртэл үргэлжилжээ. Юу гэвэл Германы фашист үзэл баримтлалтай Нази нам засгийн эрхийг гартаан авч еврейчүүдийг өөрийн орноос хөөн зайлуулахар хавчин дарамтлаж эхэлсэн байна. Тэгтэл энэ нь улам дамжирсаар зүүн өмнөд Европ даяар тархан амьдарч байсан еврей хүмүүсийн эсрэг семитийн эсрэг үзэл химээх дарангуйлал хүчтэй өрнөж улам хүнд байдалд орулсан байна. 1934 онд Шагал нэгэн амдыгаа гудамжинд итгэл үнэмшлийнхээ төлөө доромжлогдсон зодуулахыг хүртэл зүрх шимширэн харж байлаа. За тэгээд яг ингээд аялал нь дуусаад уран бүтээлээ өргөжлүүлээд ингэж явж авах хугацаанд нь яалтчгүй одоо дэлхийн 2 дугаар дан эхэлж эхэлсэн. Дэлхийн 2 дугаар дайны үеэр бол ялчгүй еврейчүүдийн маш том хавчлаганд орж уран бүтээлээ өргөнүүлгэж хэцүү болж босоод Европын ямар ч оронд байхад түүний үед маш хэцүү болж эхэлсэн. Тийм учраас амьдралын шаардлагаар Америкийн нэгдсэн улс руу ялчгүй дөрвж гарахаас өөр аргагүй болсон. À cause du fait qu'il était juif pour aller se réfugier aux États-Unis. 1937 онд нацист үзэлтнүүд Шагалын 59 ширхэг томоохон бүтээлүүдийг нь хураан авч дороотсон уран зураг хэмээн нэрлэж олонний өмнө дэлгэн харуулж байсан юм. Харин энэ бүх доромжлолыг даван туулахын зэрэгцээ тэрээр өөрийн уран бүтээлээрээ дамжуулан еврей болон Христ итгэл хоёрыг нэгдүүлэн харуулахыг зорж байлаа. Үүний нэгэн томоохон жишээ нь еврейчүүдийн сэтгэлд хургасан гүн гүнзгий ойтгор гоныг болоод аюулт шуурганд өртсөн сэтгэлийн дарамт зовлон элтгэн харуулсан ганцаардл хэмрэх бүтээлээч. 1938 онд Европын орнуудаар аялж ирснийхаа дараа Ариун Христийн загламаа хэмээх алдарт бүтээлээ тойрсон нь одоо Чикагогийн уран зүгийн институтэд хадгалагдаж байна. Энэ зураг нь Есүс Христ болон еврейн ард түмний дааж давшгүй хүнд зовлонг дэлхий дахинд илэрхийлсэн томоохон бүтээл юм. Зургийн төвдөх загламын эргэн тойронд еврейчүүдийн зовлонг харуулсан бай. Зүүн талд нь орос цэргүүд еврейчүүдийн орон гэрийг төвөөн сүйтгэж байгааг дүрссэн бол баруун талд нь Германы нацистууд еврейн чуулганы байшинг шатаан эд зүйлийн төвөөн гарган хаяж байгааг дүрссэн байдаг. Харин доод хэсгээр нь гартаа уут савтай зүйл барьсан нэгэн эр ум хүмгүй зүгтэж байх бөгөөд эсрэг талд нь өөрийн нандин бүхний элгэндээ тэмэрсэн нэгэн эр алга хавсахын залбирхийг оролдож байгаа мэтэ. Харин тэртээ доор нь хүүгэн хамгаалалт тэмэрч байгаа их хүн. Мөн би бол жүүд гэсэн бичиг хүзүүндээ зүүсэн хүн арга барагдсан байна. Тэгвэл зургийн дээд хэсэгт еврей багш нар болон эцэг өвгдийн сүнс агаарт хөвөн байгаагаар дүрсэлсэн нь айж сүрдэм сэтгэгдэл төрүүлнэ. Харин зургийн голд загалмайд цоблогдсон нэгэн нэр байх бөгөөд түүний нүцгэн байдлыг толгойн алчуураар далдалсан байна. Түүний толгойн дээр еврейчүүдийн хаан гэсэн бичиг харагдана. Энэхүү бүтээл нь сүмийг нурааж, гурван хоногийн дотор барьдаг хүн чи өөрийгөө авраач, хэрв чи бурхны хүү мөн юм бол загал майнасаа буугаад ир гэж хэлж байсан улстай яг адил хүмүүс өнөөдөр ч байсаар байгаа нь ямар аимшигтэй зүйл болохыг бидэнд сануулсан хэрэг ээ. Мөн харин сонсогч хүмүүст би хэлж байна. Дайснуудаан хайрл. Та нарыг үзэн яддаг хүмүүст сайныг үйлдэцгээ гэсэн санааг энэ зургаараа илэрхийлж байсан нь зураачийн ямар өршөнгүй сэтгэлтэй хүн байсныг илтгэн харуулдаг. Ариун Христийн загалмай бүтээл нь 20 дугаар зууны өшөө хорсол хийгээд дайны хор хүчгийг тод томруунаар илэрхийлэн харуулсан бүтээл юм. Ингээд 1941 оны 6 дугаар сарын 23-нд буюу Германы нацистууд Шагалын төрөл хотод дайран орсноос ердөө нэгэн хоногийн хойно Нью-Йорк хотноо хөл тавьж тэндээ 5 жил амьдарчээ. Энэ хугацаанд зураач майн өнгөрсөн амьдралаа эргэн санагалзаж нилээд их уур бухимдлын дунд амьдарч байсан нь түүний тухайн үеийн бүтээлүүдэд улаан өнгийг голчлон хэрэглэж байснаас тод харагдана. Үүнд гурванлаа, шаналгаа, тахиан дууг сонсхой мөн хурим зэрэг бүтээлүүдийг нэрлэж болох юм. Тэгтэл 1944 онд түүнд нэгэн эмгэнэлт явдал тохиолдсон нь
эхнэр Биялдаа нь хүнд өвчний улмаас нас барсан явдал байлаа. Тэгээд маш том харамсалтай юм гэвэл Америкт байх хугацаанд нь түүний сайхан эхнэр болох Бела нас бараад түүний амьдралын хувьд бол тэр чигээрээ харанхуй нөмрөшө болж түнд амьдралын хамгийн одоо хэцүү хүнд үе байсан. Тэр хүнд үедээ хийсэн уран бүтээлүүд нь одоо үзэгчд бүхэн ингээ харахад бол ямар их хүнд хэцүү асуудалтай байсан тэр дотоод ертөнцийг харах маш том тийм бүтээлүүд төрөж эхэлсэн. Төрөж чадсан. Бие биенийг анхаарсан мөчөөс эхлэн гүн гүнзгий дурлаж амьдралынхаа асар олон жилийг хамтдаа өнгөрүүлсэн хүмүүсийн хувьд энэ нь төсөөлөшгүй хүнд цаг үе байсан байна. Онд Шагаал өөрийн амьдралын 25 жилийг зориулн төрөвсөн унаж буй Европын элч химээх бүтээлэн гүйцэн зурсан юм. Энэ зурагт шин гэрэний Ивда номын 1-р бүлгийн 5-13 дээр бичигдсэн орон байран орхисон тэнгэр элчүүдийн тухай. Тэр нь өөрийн бүтээгчтэй тэрсэлсэн тул түүний дэргэдээс энэ дэлхийд хаягдсныг дүрсэлснээр тэр үед дэлхийг хяналтандан авахыг хүсэн улайрч буй нацист үзэлтнүүдийн жинхэнэ нүүр царайг илэрхийлсэн хэрэг байлаа. Мөн түнчлэн ард олон миний юун зөв юун буруу ухаарц гай гэсэндэ Эртний Израильчуудын судалдаг байсан Исая ном дээр дүрдэгдсэн иш үзүүлгүүдийг уран зургийн илэрхийллийн аргаар дүрсэлсэн байна. Энэ ишлийн гол санаа нь аяа үрийн хүү Гилбат цолмон чи яаж тэнгэрээс унваа үндэст нүүдийг дордуулагч чи газарт хаягдлаа. Учир нь чи зүрхэндээ би тэнгэр лүү гарна. Би бурхтын оддын дээр синтигэм босгоно. Би умрдын хамгийн чандад чуулганы уулан дээр заларна. Би үүлсийн орой дээр гарна. Би өрийгөө хамгийн дээд нэгэн шиг болгоно гэсэн. Гэвч чи үхэгсдийн орон руу нүхний хамгийн гүнд хүртэл хаягдана. Чамайг харсан хүн бүр гайхан мэлэрч дэлхийг донслогсон хаанчлалуудыг чичирүүлсэн хүн энэ мөн үү? Ертөнцийг цөлмит болгон хотуудыг нь боснюулсан, хоригдлуудыг гертэн харихыг үл зөвшөөрсөн хүн энэ мөн үү гэцгэн гэсэн нь фашизм, нацизм нуран унахыг билэгдсэн зөв сайн зүйс гарцаагүй ялна гэдгийг тунхагласан хэрэг байлаа. Энэ ертөнцид хинч дийл харахгүй мэт байсан нацизм баларан нурна гэдгийг зураач уран зургуудаараа зөгнөн хилж байсан нь бүгд биелсэн гэдгийг өнгөрсөн зууны бодит түүх гэрчлэх үхээ. Тэр үед израилчууд буюу еврейчүүдийн дээр аимшигт зовлон бэрхшээл газар сайгүй дарж байсан ч энэ бүхэнд бүү шантар харин зөвийг ирж хайхтун бидний дайснууд шүүгдэх өдөр ирнэ гэсэн санааг энэ зургаараа илэрхийлж байлаа. Шагалын олон улсын нэр хүндэссөөр 1959 онд Америкийн уран зургийн академийн хүндэт гишүүн гэсэн өндөр нэр хүндийг хүлээн авчээ. Мөн ондоо Гласковын эсэргуулиас түүнд хүндэт доктор цол олгосон байна. 1973 онд Шагаал Япон улсад айлчилж, Токио, Киото хотноо зохиогдсон өөрийн нэрмжит хоёр томхон үзэсгэлэнг үзэж сонирхжээ. Мөн 1973 онд тэрбээр өөрийн төрөл хоттоо эргэн очисон нь 1922 онд төрөл хотоо орхин явсан цагаас хойш анх удаа очисон хэрэг байлаа. Энэ үеэр түүнийг Зөвлөлт холбоот улсын соёлын яамнаас өрн залж, Москва хотын Тиратковын уран зургийн галерейд Шагалын нэрэмжит томоохон хэмжээний уран бүтээлийн үзэсгэлэнг гаргажээ. Энэ мэтчлэн олон гайхалтай зүйлс тохиолдож байлаа. 1977 онд алдарт зураач Шагаалд хүндэт легионы шилдэг загалмайн шагналыг олгосон байна. Эцэст нь 1985 онд алдарт зураач Марк Шагаал Винсийн Сант Паул химээх хотноо насан эцэлжээ. Түүний охин Ида эцгийнхэн гэрээсэлсэн ёсоор еврейн ёс аншлаар хайрт эцгийгэн нутгал уулсан байна. Бүх амьдралынхаа турш хавчлаг зовлон амсаж үндэс ухсаанаасаа болж гадуурхагдсан санхүүгийн олон удаагийн дарамттай байдал донд удаан хугацаанд амьдрсан боловч Марк Шагаал уран зургаар дамжуулан нөхцөл байдлаасаа сурсан зүйлээ бусдад ойлгуулах гэсэн хүслээр дүүрэн байжээ. Эхлэн зорилгоо гүйцэх төвчээр бүхнийг хамгийн сайнаар гүйцэх гэсэн чамбай чанар нь Марк Шагаалд энэ их бэрхшээлийг даван гарахад хүч дэм болж байсан болов уу? Олон зүйл нааштай эргэж байгаа энэ цаг үед
бид ч гэсэн хүсэл мөрөөдөлтөө үнэнч байж, төсвөр төвчээрээр зорьсон зорилгоог үзээч. Марк Шагалмит дэлхийн ертөнцийн бахархал болсон хүмүүс болтугай гэж өрөөгд энэ нэвтрүүлэг.